даатгахыг залж байгаа бол тийм хэлбэрийн мэдээлэл гэж байна. За энэ юу юм бэ? Ерөнхийдөө бас даатгалын одоо нэг хэлбэрийг үзэж санал болж байгаа. За энэ ямар төвчтэй байх юм бол ер нь бол за автомашины даатгал төлөвлөхгүй байна. Даатгалын газар ингээд ийм асуудал байгаа гэдэг. Гэхдээ хамгийн гол нь уучтаа бүгд би юу хэлэх гэж байгаа вэ гэхээр за Монголд бол одоо юу гэдэг эрүүл мэндийн одоо шинэ одоо үйлчилж эхэлж байгаа юм байна. За энэ ямар учиртай вэ гэхээр за National Life гэдэг одоо энэ хуудасаар та бүхэн за Facebook хуудасаар та бүхэн ороод за Facebook дээр даатгал гэдэг болохоор ерөөхдөө National Life гэдэг одоо бас үндэсний одоо бас ийм анхны одоо амьдралын одоо даатгал гэж одоо хэлж болох ийм даатгал байгаа. За энэ яадаг вэ гэхээр би юу санаж байгаа гэхээр ерөөхдөө манай нэвтрүүлэгт одоо бас өвчин зовлонтой улсууд за ийм хагалгаа ийм зүйл те эрүүл мэндээр ингэж хохирлоо гэдэг ийм 40 сая 50 сая гэдэг төгрөг хэрэгтэй боллоо гэдэг за хүн хизээч эрүүл мэндээр хохирч хизээч ер нь өвдөж магадгүй өвчин болоод хийж ирдэг гэдэг утгаараа за ингээд энэ даатгалт одоо бид бүхэн өдөрт ингээд нэг 5 10 мянгад 15 мянгад 20 мянгад төгрөг нэмээд явах юм бол 50 за 10 20 50 сая хүртэлх одоо эрүүл мэндийн цогц үйлчлэгийг бол одоо авч байх юм би эрүүл мэнд гэдэг талаас нь бол бас хэлж байгаа маа тэгээд бинжуудын санаачлал юм бас яг байдлаараа тогтлоо болоо шүү дээ тийм ээ за энэ даатгал гэдэг Facebook аккаунтаар даатгал гэдэг орохоор одоо үндэсний National Life гэдэг одоо бас тийм даатгал байгаа л шүү дээ эрүүл мэндтэй боддог анхаардаг хүмүүс маань ер нь бас нэг орж хараад бас залгууж байгаа дэмжээний лайк дараад бас мэдээллийг авчих зүг юм байна тийм тав давтахгүй бид нар ч одоо бараг л тийм тийм орохоор 5-10 мянган төгрөг явдаг. За тэгэхээр даатгалтаа хийгээд явах юм бол танд 50 сая төгрөг хүртэлх одоо эрүүл мэндийн даатгал одоо бас шинээр өдөрж байгаа гэж байна. За энийг бас нэг хэлчихэж утсан санкц гэмээр дээр бол мэдээлэл нь одоо бас байлаа шүү. За